Хөдлөмөр нийгмийн хамгааллын яамнаас засгийн газрын 100 хоногт хийсэн ажлаа өчтөр тайлбарлалаа. Энэээр өрхийн амжиргааны түвшнийг тогтоох харагчлаа шинжилж, өрхийн нэгдсэн мэдээллийн санг шинжлэх судалгааг дахин явуулах болсныг онцолсон байна. Цаашид нийгмийн даатгалын мөнгөийг алдаа авах бас тухайн санг арилжааны хэлбэрт шилжүүлж, нийгмийн даатгалын байцаагчдыг менежерийн статусаар солих бодлого боловсруулна гэдгээ хөдлөмөр нийгмийн хамгааллын сайд намтай хоёр өчтөр мэдээлжээ. Улсын хурлын гишүүн боловсрол сонирхол ухааны сайд Асан Гантөмөр арчилсан намын дарга албан тушаалд өрсөлдөн тэрээр ганц арчилсан намын нэр хүндийг өсгөх гэж биш Монгол улсаа хөгжүүлэх бодлого бидэнд байгаа гэдгээ ярьжээ. Орос улбан улс ерөнхийлөгч Владимир Путин тус улсын Америк нэгдсэн улстай байгуулсан Плутон хэлцээрийг зогсоох хуульд өчтөр гар өсөх зурлаа. Хүүхэд аргачлал тэмцлийн хурц хэлбэр шилжнэ гэдгээ өчтөр мэдээлжээ. Монгол банк өчтөр 2384 төгрөгөөр тооцож 46 сая Америк доллар, 348 төгрөгөөр тооцож 103 сая ён арилжжээ. Хүнс нэхмэл барилга газар тариалан мал аж ахуйн чиглэлээр үйл ажиллагаа эрхэлж байгаа жилийн борлуулалтын орлого нь 1.5 тэрбум төгрөгөөс ихгүй аж ахуйн нэгжүүдэд 90% татварын өнгөлөлт үзүүлэх тухай хуулийн төслийг засгийн газраас санаачлан боловсруулсан ч улсын хурлын эрхэлзэг шатанд хөнгөлөлт хавтгаарх шинжтэй болсон нь төсөл буцаж болцох нөхцөл байдал үүсгэж байна. Төвийн бүсийн нэгдсэн шүлжээний 15 аймгийн 250 мянган гаруй айл өрхөд цахилгаан хаалт залгах шаардлагатай. Хүүтний үйлрэлт буюу энэ оны 11-р сарын 1-ээс ирэх оны 3-р сарын 31-ний хүртэл оройн 21 цагаас өглөөний 6 цагийн хооронд хэрэгжилсэн цахилгаан эрчим хүчний үнийг 50% хөнгөлүүлэх боломжтой боллоо.